Шумутште, табухнде, синонимин турги. Мана групп зондан цангайлгоны хтрүүлгийнхаа 2007 оныхоо анхны дугаарыг та бүхэндээ танилцуулах гэж байна. Энэ жил бол онцлог жил юм байна. 2007 оныг Pentatonic Academy-с Монголд рок поп хөгжмийн урлаг үүсч хөгжсөний 35 жилийн ойн жил болгон тунхагласан билээ. Энэ ямар учиртай юм гэхэлээр 1972 онд Монгол улсад анх тутам одоо рок хамтлаг байгуулагдсан албан ёсоор тэр үеийн төр засаг хүлээн зөвшөөрч Монголын анхны рок хамтлаг буюу тэр үед дуу хөгжмийн соёл эрдэнчлэлгийг баталж Битлс маягийн хамтлаг Монголд одоо албан ёсоор зөвшөөрөгдөж тоглож икснийг мөн 72 онд улсын филармон байгуулагдж филармоны дэрд симфон оркестр соёл эрдэнэ баян монгол чуулгууд албан ёсоор уран бүтээлийнхээ үйл ажиллагааг эхлэнтэй холбогдуулж монголын рок поп урлагийн хамт олон бид нар эстрад хөгжим буюу рок поп гэдэг нэр томьёог хэрглэж икснийг албан ёсны 35 жилийн ойн жил болж байгааг үзэгч олондоо тайлбарлах нь зүйтэй болов уу гэж бодож байна энэ нэвтрүүлгээрээ. А тэгээд энэ нэвтрүүлгээ би өнөөдөр чухамхүү яагаад хангал зундын хангал гэдэг том уран бүтээлч зориулж байгаа гэдгийг бас ойлгох тэртээ тэргүй үзэгч олон бол ойлгох болов уу. Энэ хүн бол Монголын рок поп хөгжмийн урлагийн хөгжил үүсэлд маш том одоо үүрэг гавья хов нэмэр оруулсан юм том уран бүтээлч фигур хүн байсан. Харамсалтай нь бидний дунд өнөөдөр хангал ах маань байхгүй байгаа. Гэхдээ түүний уран бүтээл дуу мөнхрөн үлдэж өнөөдөр ардын дуу мэт болсон. Жишээлбэл ганцхан жишээ хэлэхэд айны шууд. Амраг мэ чи дуга сон 66 оны зам би 11 настай байсан тэгэхэд энэ 50 мянгатай 24 дугаар манай гэр огн 40 мянгатай засвар дортсон. Тэгээд Жамцын Бадраа одоо манай Бадруугны аав Бадрааванд манайх нэг өрөнд нэг зуныг өнгөрөөсөн. Тэгээд энэ 24 дугаар байранд Бадруугын битэр жоохон хүүхдүүд балкон дээр хоёр давхардалтад идэх балкон дээр ингээд тоглоод сууж итэл доогуур одоо тэр байрны өнцгийн болонгийн патист руу нэх сайхан ах агч нар нийлцсэн гэдээ орж ирсэн гэж би өрөөсөн мартдгүй. Тэр дунд одоо хангал ах маань анх явж исэн. Би анх хараад тэгээд одоо
төмөр, дуучин төмөр гэсэн энэ тэр үеийн шажигсан залуучууд одоо ах нар гихч нар маань улангийн подест руу ороод гурван давхарт гараад бадруугны балкон дээрээс ингээд тархлаар цонхн харагддаг, балкон харагддаг, балкон жоох ингээд хагас сонгоцсон. Дотор нь ингээд twist again гэж дуг тавиад, чанга тавиад тэгээ одоо twist үжгэлж байгаа нь ингээд доороос нь харахад харагддаг. Бид нэр жоох хөөхтүүд энэ ямар гоё хөгч юм, ямар гоё бүжиг байт юм бэ. Мэдээж урд нь бид нэр дуулж сонсч л байсан л да. Одоо тэр үед чинь Луцигор зимжиг буюу Москва твист гэж бид нэрэлдэг байсан. Москва твист энэ эд модонд орж исэн Муслим Магомаев гэдэг Оросын зөвлөлтийн алдар дуучин эд залуу насанда шуугилж байсан. Тэр нь манайх руу тэр хөгжим нь ороод ирсэн байсан. За тэгээд эднэр бол бидний дээд үеийн дээд талын ах нар одоо 40-50 мянгатад анх бужигнуулж Монголын рок pop хөгжмийн одоо тэр үе шин үеийг анх хийж ирсэнийг эргэн ингээд харахад бол их том хууц нэгдэж исэн юм байна лээ. Сонд нь зарал гарсан байсан юм. Барилгын солио ордонд хөгжимчин Иесус авнаа гэдэг. Гитар сургуулаад одоо нэг барилгын солио ордонд шалгуулаад орохдоо гитар тоглоод өөрөө нот мэдхгүй. Зөөрөө бас бэрэ хөлөөд байсан шүү дээ. Тэр нь нот хөөрөө л тийм сонсох дараа сонсохоор л үлээ. Тэгэл орцсон. Тэгээд баасанч багш маань одоо баасанч үгэж багш бий дээ. Одоо хурлаа хөгжим зохиогоо явуудах сайхан хүн би их сайхан сэтгэлтэн. Ер нь миний амьдралыг чангад хөгжимтэй холбож өгсөн хүмүүс бол барилгын соёлын ордондоо сэтгэн хөгжимчдийн багш нар л байдгийг. Тэгвэл зоригтойгоор хэлэхэд бол одоо тийм хүмүүс байна. Тогторж байгаа бол тур байгаад байсан мэдрэл агуугаа гэдэг байсан. Шатар сарах байна. Би шагаах гэдэг байсан шин. Аккордеон тоглоддук. Одоо баазан цаг багш бол өөрөө юм бичдэг. Апартур тавьдаг шууд. Дорцор багш байна одоо телевизэд байгаа да. Би нэг зурглаад очно. Тоглож өгөн тэрийг. Нотын зааж өгн. Ингиж бичдэг, тэгж бичдэг. Ерөөс үүссэн тэндээсэл амьдрал маань бол хөгжим амьдрал гэж хэлсэн шин. Зундун хангал 1948 онд Улаанбаатар хотод төрсөн. 1955-аас 1963 онд дунд сургууль сурч 1964-аас 1966 онд барилгачдын соёлын ордонд хөгжимчин 1966-аас 1969 онд хөгжим бүжгийн дунд сургуульд ассистент багшаар ажилласан. 1968-аас 1970 онд Алма-Ата хотын хөгжмийн сургуульд хөгжмийн зохиолчийн мэргэжлэр 1970-аас 1976 онд Свердловск хотод Уралын хөгжмийн сургуульд үргэлжлүүлэн суралцаж төгссөн. 1975-аас 1976 онд Хөгжим бүжгийн коллежид багш, 1979-аас 1984 онд Сонгодог урлын актив театрт хөгжмийн зохиолчоор, 1984-аас 1986 онд Улсын цирхт хөгжмийн зохиолч, 1987 оноос Хөгжмийн зохиолчдын өвлийн хороонд зохиолчоор ажилласан. 1990 онд Чавтарт хөгжмийн дөрвөл Хил найрал хөгжмийн концерт Эрдэнэсийн уул бүжгэн жижиг зэрэг бүтээлүүдээрээ Монгол улсын төрийн шагнал хүртсэн. Монголын хорооллогийн бүрлэгийн пентатоник академийн анхны хөлөгч сонгогдож байсан. За тэгээд хангал бол 70-аад оны дунд сүүлчийн хагаст сургуулаас ирээд бүтээсэн зарим бүтээлүүдийг би давчхан нэрлэе. Хангалын эхний том бүтээл бол Эрдэнэсийн улс бүжгэн жүжиг байгаа. Тэр хоёр бүлэгтэй бүжгэн жүжиг. Миний хувьд бол Эрдэнэсийн улс бүжгэн жүжиг бол манай гарч байсан бүжгэн жүжигүүдийн уран бүтээлийн одоо дээд одоо цэгнэ гэж би үнэлдэг юм аа. Би ч өөрөө бүжгэн жүжигүүдтэй, чойдгийн бүжгэн жүжигүүд ч үе, дамдын сүрэнж бүжгэн жүжиг бичсэн чулуун гээд олон бүжгэн жүжиг үйл дээ. Тэр хөгжмийн хувьд бол хөгжмийн уран сайхны жинхэн нарийн одоо юуны хувьд бол хангалын Эрдэнэсийн улс бол тэднийх нь дээлтэн байгаа баха гэж би боддог юм аа. Хангал үйт хоёр их эртний харн ялахын танил юм да. Танил гэж хэлэхэд багтахаар найзууд юм. Хангал бид хоёр дэлхийн сүрэлийн тухай тийм дуур бичнэ гэж
тэр миний бичсэн шүлгэлсэн жүжгийн замнал тэр чигээрээ үлдсэн талхагсыг хийсэн байсан. Уран бүтээлийн хувьд бол би тэр бас их ойр байдаг байлаа. Азар бид хоёр нэг жил төрийн шагнал хамт авсан. Хангалам нь бол буруут их тэсгэлгүй гисгээдэг зөвд их ихэмсгээр инээдэг тийм өөрийн гэсэн их том авиасны бөөм байсан да. Ер нь хангалыг би хөгжмийн том зохиолч гэж хэлхэн ялдар сайхан эрх хүн байсан гэж. Хүнийг өнсөж чаддаг, зодож чаддаг, ууран бол илэрхийлж чаддаг, хайран илэрхийлж чаддаг тийм сайхан хүн байсан. Бидтер бол хизээч үгмөр хийж яваагүй, мөртлөө санаа их нийлдэг байсан. Энэ хангалын эзгүй орон зайг одоо нөхнөө гэхэд бол мэдхгүй санаанд өгдөхгүй их том орон зай онгойж явах шиг санагддаг. Утмын ундармал авьяастай энэ уран бүтээлч хөгжим бүжгийн дунд сургуульд багшилж байхдаа өөрийн гэсэн дуу хоолой өвөнгөц хэмнэл үхий нэгэн хамтлаг байгуулж Монголын дууны урлагт шинэ өмсөл оруулж ирсэн. Жарын 7 онд одоо энэ хангал хөгжим зохиол төрийн шагналт хангал одоо хөгжим бүжгийн сургуульд төгөл зөвхөрийн ассистент багшаар ирсэн байна. Тэгээд ассистент багшаар ирээд нэг өдөр би мэрэгчлээ хийгээд өрөөндө байж исэн. Баяндаа ингээд бид нэг юм одоо багшийн дам багшийн одоо оролцсон нэг юм хамтлаг байгуулах юм байгаа юм шиг тэрэнд тоглоно шүү. Намайг ер нь яасан ч юм байхгүй дээ. За тэрэнд тоглоно шүү. Чи сургууль сайн хийгээрэй. Илтгэл хийн шүү. Одоо энэ комплект бөмбөр дээр л хийх юм байгаа юм шиг. Аа за гээл манай хэлэхэд бас нэг гайгүй бөмбөр байсан юм аа нэг шар бөмбөр гэдэг байсан. Эй бидний чөө тэр үнийг хамтлаг байгуулна гэдэг нэг албан ёсоор юм яригдаад нэг тийм юм болоогүй зүгээр сургууль хийгээл гэж ятл нэг өдөр манай сургуулийн хөгжийн уран зохиолын багш Эрдман гэсэн эмэгтэй байдаг байсан. Тэр эмэгтэй багшийн ассистентэр Төмөр гэсэн нэг залуу ирлээ гэдэг юм. Тэгэхдээ одоо энэ Төмөр тэр ассистент багшаас ирдэг юм. Тэгэл бидний үндсэндээ бол тэгээд юуны Хөгжим бүжгийн сургуулийн одоо тэр нэг хамтлаг байгуулна гэдэг маань тэр ландаа юу л да одоо хийлийн багш нар одоо виг загш байсан цэвлэмөө багш байсан ламсран багш байсан цэцгээ багш байсан алимаа багш байсан дарилт багш байсан нэг 6 багш тэрэн дээр контр басны ассистент багш хин сосрол барам гэж байсан Ульяновын одоо ассистент тэр сосрол багш контр багш контр бас тоглодог. Тэгээ бид нэр чи одоо сургууль дээр бол тэгээ өрөөндөө нэг нота нэг австрал хангал өөрөө тэр оркестра юм аа бол хангал өөрөө хийн өөрөө бичнэ. Тэгээ тэр нотнуудаа австрал сургууль хийгээл үтэнс хийдэг байлаа. Тэгээл хөгжим бүжгийн сургуулийн тэр одоо зөвөнтлийн тэр бүжгийн зааланд сургууль хийн. Аа сургууль хийж байгаа хүүхдүүд чинь ингээд тонхоор хараал хаалган дээр шавцсан чагнаал хүүхдүүд. Тэгээ биднийс тэр зааланд сургууль хийгээл. Зарим үед бол одоо одоо юм аа бас нэг хий шаардлагатай бол хангалын гэрт нь очиж идэг байсан. Одоо 40 мянгатай байсан хэднийх гэрт нь очиж хийн. Яг сургууль хийгээл тэрэн дээр одоо тэр ингээд энэ утсан хөгжмүүд ингээд тэс скрипт контрабастаа төгөлдр хуртаа удаартаа юм байж агаад дээр нь нэмэгдээд энэ циркийн хөгжмч юм байсан гэдэг саксофонист аргачаа нэмэгдэрд юм. Тэрэн дээр одоо энэ Цэнгэр талагийн Баатарсөх тэр үед их сургууль аюутан байсан. Тэгэл Баатарсөх гитартаа тэр үеийн цахилгаан гитарч бас л ховор юмны нэг байлаа шүү дээ. Тэгээд Баатарсөх тэр одоо манай тэр хамтлагт орж ирж. Тэр үедээ бол биднийс их сонинтын мөжийн одоо стил байлаа л да. Цэндийн Баяндалаа 1948 онд Увсайн хот төрсөн 1954 онд Сэлэн аймгийн Бонцэндийн нэрэмжит 10 жилийн дунд сургууль 1962 онд Хөгжим бүжгийн дунд сургуульд орсуралцсан 1966 онд Цоглор хөгжим ангийг онц дүнтэй төгсөж сургуульд
цогтур хөгжмийн багшаар үлдсэн. 1969-1974 онд Монголын Ардын Армийн дуу хүчин ансамбль хөгжимчин, 1974-1978 онд Завхан аймгийн Монголын хамсаг залуучдын өвлийн хороонд зааварлагч, 1978 оноос улсын дуур бичгийн академик театрт хөгжимчнөр ажилласан Ахмад хөгжимчөө. Хөгжмийн цохол зондуу хангалын тухай залуу үедээ бол мэддэг байсан. Гэхдээ бол Монгол улсын цэрэгт бол нэг хэсэг бол хамт ажиллаж байсан. Тэгэхэд тухайд бол хангалын хөгжмийг бол өөрө хөгжимчээсний хувьд тухайн хөгжимчтэй ярьжсэнээс одоо үзэхэд бол хөгжимчт бол одоо хангалын хөгжмийг бол дандаа секунд дуурдаг байсан. Байнга секунд дуурдаг л гайл заримдагдаг. Зарим нь болохоор их зөвөн хөгжим шүү энэ өдр гайл янз янз юм ярьдаг л байсан л да. Яг өөрийн хувьд бол хөгжимчээсний хувьд ингээд үзэхэд нэрээ тухайн үед бол их сотон өрмөц тийм үгэллэг гармоник бол агуулдаг агуулсан тийм хөгжмийг бичдэг байсан. Зарим хөгжмийг бол яаж энэ хүнээс бол ийм одоо юм гардыг болоо гэж бодогдохоор одоо хийдэг байсан санаанаас гардаггүй. Тухайлбал одоо Монгол улсын цэрэгт бол тэр шарилдсан дундах цэцэг гээд бүхэл бүтэн тийм хөгжмийн тийм хөтөлбөр томоохон тийм цэргийн одоо хөтөлбөр тоглуулсан байдгийн. Тэгээд эндээс харахад бол өөр ингэсэн өрмөц аялгуу тий өөр ингэсэн өрмөц гармон өөр ингэсэн өрмөц тийм шийдлүүдтэй тийм хөгжим бүтээдэг байсан. Монголын рок поп хөгжим, мэдээж эстрад хөгжим, дагшаа найрал хөгжим, хөнгөн хөгжим гэдгийг түүхийн бид ярьж байгаа. 72 оноос рок поп гэдэг одоо нэр томыг утгаар хөгжиж ирсний яруу тал жишээ нь бол одоо Соёл Эрдэнэ хамтлаг. Ингээд Соёл Эрдэнэ хамтлагийн ууган гишүүд нь ихэнх нь бол 40,000-д өссөн, 40,000-ийн орцсонд хүмүүжсэн, орцсонд хүмүүжсэн нь орцсны хөгжим бий болгож ирсэн. Энэ банзан гитар гэж ярихлээр зарим хүн дургуцдээ банзан гитар л гэж нэрлэдэг. Энэ гитарууд дээр бид нэр анх одоо сарнаа цэцэг аяны шуудыг тэр аяны шуудын аккордуудыг олох гэж тийм ээ. Одоо нэг ясны эрэл хайгуул хийж энэ гоё тэр үед сонсогддгүй сонин сонин аккорднууд гарч иж ирсэн. Жишээлбэл соолос одоо симинор гэж тийм хийсэл тэгэл энэ бол одоо тэр үед бас хөгжмийн рядд бол эргэлт болж исэн гэж эргээд ингээд үзээд байхад бол бид нэр их сайхан цагт хүүхэд нас маань өнгөрч байжээ. Ингээд 40,000-ийн хүүхдүүд хоорондоо Beatles-ийн пянзыг солилцох, сонсох, кассет гэж сүүлд нь гарч ирсэн. Тэгэх зуураа би Ардын манай байрны нөгөө талын 40,000-ийн байрны атмаанууд гэж ярина одоо Бацаан зорго Зундар энтертэй танилцаж найз болж исэн. Тэр үеийн атман гэдэг бол атман шиг атманууд байсан. Сайхан задлалч нь охтуудын төлөө зодгоон хийн, охтуудаа хамгаална, жинт одоо ричэрүүд байсан гэж хэлж бодно. Өнөөдөр
зарим улсууд бол их ад үздэг. Энэ бол худлаа үнэхээр гоё байсан. Тийм учраас атаманууд нь өөрсдөө хулиган гэдэг нь хулиган гэдэг зөв утгаараа хулигантхын гадуур хөгжим хөдөлсөлдөг. Урлаг мэддэг, мэдрэмжтэй байсан. Ахнар нь нөлөөлдөг. Ийм байс. Энэ бол Монголын рок pop хөгжмийн салшгүй нэг том. Миний би бол хувьдаа бол энэ бол фундамент нь болж исэн гэж зоригтой хэлж чадна. Яг нь би өөрөө тэр орчинд анх ухаан орж өссөний хувьд анх хангал инх базар алтан ууйг энтрийн дууг сонсч хүмүүжж байсан учраас би өнөөдөр зоригтой ярьж байгаа. Тэр дуунуудын гайхамшигтай уран бүтээлүүдийг бид нэр подиэсэнд орцонд гитаранд оруулах гэж чадах ядан одоо тоглож сурж ингээд зарим нэг нь Монголын анхны мэрэгжлийн рок хамтлагуудын ууган үндэслэгчдийн нэг болсон Зундар Галсанбат эднэрээр би ахрахч явдаг. Монголын хөгжим урлагийн алтан үеийн том уран бүтээлчд хангалан гэх өөрийнх нь ертөнцийг хүлээн зөвшөөрч талархан дэмжиж байлаа. Таримл ус төрмөл авьяастай тэрээр тэр үеийнх дуу хурд дуртай шинийг мөрөөдөгч хэн бүхний талархлыг хүлээсэн олон сайхан дуугаараа нэр толсон юм. Монголд телевиз байгуулагдаад нэг хамгийн анхны шинжлэх нэг үдшилэг ерөөсөө миний санаанаас одоо болтол одоо хэрнээ гард. Тэгэхэд нэг хамтлаг одооныхаар бол хамтлаг гэж ярина л да. За тэнд бол зундын ахトゥ нар, зундын хүүхдүүд, эрдэн бэлэг, байгалах, хангалах. За бигц, бигцва одоо бидний дуулаар дуртай дуудруу. Бид дуудуулаа дуучин дөрөө гэдэг дуу захаж ирсэн. Биг зах. Одоо энэ 40 мянгатай ямптны яганд амьдэрдэг байсан юм би сандгийн манай хажуудлын байранд. Эдгэр нийлээд би бусдын бас бүгдийн сайн яг одоо нэрлэж чадахгүй энэ нэвтрүүлэгт бол та бүхэн бас тэр талаар мэдэх болно. Эдгэр нэг тийм шинжлэлийн шүн хамгийн анх. Хайрт мэн өнөөдөө хамаа Энэ одоо нөгөө твистгийн элементүүд явж байгаа. Энэ твист анх гарч ирсэн ийм Монголд одоо Монгол маягийн твист аялуунууд хийж ирсэн. Энэ оркестр гэж ярина л да одоо хамтлаг хийлттэй, төгөлдөр хууртай, бөмбөртэй, гитартай, контрабас байсан шиг би санддаг. Одоо нэг ийм хачин гоё хамтлаг тэр үед гарч ирсэн. Тэгэхээр нэг өдөр хангал би өрөөндөө гэж хангал орж ирээд цаагаана Платова гоо ирээд одоо манай сонсъё гэж яаг гэдэг юм гээд тийм. Тэгээд биднээс нэг сургууль заалан сургууль хийсэн ирээд сонсоод явдгийг юм. Тэгээд ямар одоо танад багж тотгалтай байна? Юу хэрэгтэй вэ гэсэн. Ари бөмбөрөл гэрэн тотгалтай байгаа даа. Бөмбөр их муу таа гэд. Тэгсэн чинь тэр үед чинь соёлын яамны материал хангамжийн баазаас авдаг тэр чинь өвдөл хэрэгдэл болж тэг шаруга антера тохолж их өө юм болж байгаа нэг авдаг. Юу вэ тэгч нэг чүүдд дуудсан гэнэ 3-4 он үгүй л байна. Нэг сайхан том комплект. Ногоон бөмбөр л аваад ирдэг юм а. Тэр үуч одоо энэ пластик ширхтэн бөмбөр гэдэг чинь одоо бидний юм байлаа шүү дээ. Тэгээ үндсэндээ анх одоо анхны тийм пластик ширхтэн бөмбөр л хөгжим хөжигдэг гэж ирж байсан юм. Аа тэгэл чиний бөмбөртэй хэлэхгүй зүгээр. Тэгээ радио дээр яваа дуугаа бичүүлчихээр биднээс дараа нь 67 оны одоо тэр цэнхэр гэлэгчэд одоо Йоркийн цэнхэр гэлэгч шинэ жилийн цэнхэр гэлэгчээр тоглох болтгийн. Тэгээд телевиз дээр биднээс тэр одоо анхны цэнхэр гэлэгсэн тоглож байсан да. Тэр жилд ингээд 67 оны 8 он 9 он гэж биднээс ажиллаж байсан тэгтэлж байгаа өөртөө ингээд сургууль дохон сургуульд яваад зарим нэг гадагшаа одоо өөр арил томлогдоод ингээд яваад тэгэл биднээс дахиж цуглах тийм боломж гараагүй юм да. Тэгсэн тийм нэг 1969 хүртэл цөөхөн богино хугацаанд гэсэн биднээс бол ер нь том чамлалтгүй юм хийсэн. Одоо ч ер нь тэр хэмжээндээ энэ одоо сонсгочдын дунд бол энэ тэр үеийн одоо төмрийн дуусан дуу
тэр тэмүрийн дуусан дуунуудтай тоглосон бидний энэ тоглолт одоо радиогоор байнг явагдаг. Энэ бол ер нь бас нэг л хүмүүст их үлдэлттэй юм болсон гэж ойлгодгийн. Хангад гитар хөгжмийг Монгол дэлгэрүүлэхэд ихээхэн үр гүйцэтгсэн хөгжимчин хүний хувьд цахилгаан гитар зориулсан анхны гослол өвлийн намарын зохиол өчиж тэр үеийн улсын их сургуулийн оюутан Баатар Сүх тоглосон байдаг. Хангалын нэг онцлог бол тэр бүтээл хандхтаа бол одоо яг эргээд урсахад бол их зоригтой. Зоригтой тийм хийж исэн. Тэг хөгжмүүд нь тийм нэг ирмэг. Тэг ястаны хангалуун тийм хөгжмүүд бүтээж исэн болоо гэж боддог. Хөний хөвч гисэн өөрөө ингээ хараад ахаар тийм нэг хэр баргийн юм нэг бууж өгөөд ахааргүй. Нэг эрмэг тийм хангалуун тийм хүн байсан болов гэж бодогдд юм аа. Тэгээд томоохон томоохон бүтээлүүд бол зөвхөн циркийн бүтээлүүдийн хувьд бол одоо ийм байхад л одоо өшөө болоод бүжгийн жүжиг тэр симфони төрлийн зохиолуудыг ингээ эргээ санахад бол тэр оргилсан бадарсан үнэхээр л одоо Монголын одоо хөгжимд одоо шинчлэл авчирсан эр зориг одоо бадрангуй одоо өгүүлсэн тийм хөгжмийн хийжсэн гэж бодд юм аа. Монцэмэд Новости Монголид ажиллаж байх хугацаанд нэг удаа би тэр жил хөгжмийн зохиолчдын нэгэн их хурлд орчуулагч хийсэн. Би ч өөрөө орос хэлний хүн. Ажлынхаа дагуу тэнд уучны их хурлуудад ингээд томилогдоод очиод дайслагдаад ажилладаг байсан. Тэгээд тэнд зөвл холбоот усаас Борис Чайковский гэж том хөгжмийн зохиолч ирсэн. Та бохон одоо хөгжим сонгодог урлаг мэддэг хүмүүс бол бас мэдэн тань. Би хажууд нь Чайковскид орчуулга хийгээд тэгээд нэг хурлын ийм завсар зайгаар нь момент гаргаад асуусан. Зүгээр одоо сониуч зангаараа өнөөдөр Монголын хөгжмийн зохиолчдын хамгийн мундаг нь хэмбэ гэж би асуусан. Тэгсэн Борис Чайковский хангаал гэж надад хэлж ирсэн. Хангал мэрэгжлийн том хөгжмийн зохиолчийн хувьд их хурлын олон бүтээл тойруулахын зэрэгцээ канон зориулсан хөгжим дуу олонний зохиос юм. Тэр болгон нь хүмүүсийн сэтгэлийг эзэмдсэн арайл нэг өөр хэм хэмнэл аялгууг бидэн давсгэдэг байсан. Нарны унах, гэрлэж амжаагүй явна, дэгдээхэн нас, суврагын цэнхэр улс, галын усгал гэдэл олон арван хөнөөнүүд бидний дунд өнөө хүртэл өөр өөр өнгөсөөр дуулагдсаар байна. Монголын хөгжмийн урлагт хаврын шоу шиг ирж, намрын шоу шиг гинтхэн бүтсэн авьяас бэлэгт хүн бол зундын хангал гэж сайхан хөгжмийн зохиолч байлаа. За энэ хүний аяны шувууд ч юм уу Нарт Тэнгэрийн дор зэрэг дуунуудыг дуулж аялаж явж яг 1984 онд анх Монгол кино үйлдвэр дээр бунтар найруулагч өрөөнд уулзсан байх юм. Тэгээ тэрнээс хойш 6-7 жил хэрэгтэй мөр шиг хэлхээтэй шуу шиг явж энэ онжилуудыг үджээ гэж ингэж боддог юм. Тэгэхэд Монгол улсын урлагийн гоцтолтон кино найруулагч Бунтаргой миний зохиолоор Галын урсгал гэж анхны юм киног хийж би тэгэхэд оюутан байж хангал маань тэгэхэд нэрд гарсан хөгжмийн зохиолч байж за зүгээр надаас нэг 5-6 ах байсан байх а зүгээр та гэж хэлэхэд их ууралдаг а найз гэж хэлүүлэх дуртай ийм хүн явлаа. Тэгээд Галын урсгал киноны хөгжмийг хийж а миний шүлгээр охин минь ээж дээр гэдэг дуу хийсэн юм. За энэс хойш бит хоёр
жангар гэдэг үйл дээр хамтран ажиллаж байлаа. За мөн бунтар найруулагчийн хийсэн Ирж яваа цаг гэдэг киноны хөгжмийг хийсэн юм. Зүгээр галын урсгал киноны дууг дуучин Буурангийн Нандин Цэцэг гэж одоо бурхан болсон тэр хүн дуулжээ. Ер нь хангалын хувьд ярихад киноны хөгжимд өөрийн гэсэн өнгө аястай одоо ч хангалын дуу олон хүн дуулдаг. Ухаанда бунтаргаа өөрөө шүлгийг нь хийсэн гэрэл жимжээгүй юм киноны дуу Батар ууган дуулж ирсэн байхын замун жигжицэн найруулагч өөрөө шүлгийг нь зохиож сургам цэнгэр киноны сургам цэнгэр улс киноны дуу хийсэн байхын за хангалын одоо өөрөө амьд мэндтэй симфон свит гаргаж хийсэн их кино хөгжмийн том бүтээл бол Хатан Баатар киноны хөгжим гэж би боддгийм. За энэ дээр чухам киноны хөгжим гэж ямар байх ёстой юм. За киноны одоо гол үйл явдалд яаж холбогдож, яаж өрнөж, яаж киноны одоо найруулагчийн ажлыг хөгжмийн зохиолчийн зүгээс дэмжиж өгдөг юм бэ гэдгийг бол энэ Хатан Баатар симфон свит бол үнэхээр харуулсан ийм бүтээл болсон гэж боддог. Ер нь хангал ухаантай Монгол кино үйлдвэр 80-аад оны үед ч нэг 6 кино хийхэд бараг 3 киноны хөгжим нь бол хангал хийчдэг ийм байсан юм. Хангал гэдэг фигуртай хамт төмөр дуучин хурлаатын төмөр гэдэг дуучин бол энэ хоёрын гармон гэж ярьдаг шүү дээ. Одоо гармон зохиосон ая дуулсан дуучин хоёрын энэ бүтээлүүд бол үнэхээр энэ тансаг бүтээл. Эднэр бол одоо зохиосонч тэр дуулсанч тэр ямар гоё уран бүтээлүүд байдгийг манай үзэгч олон бол антахгүй. Төмрийн тухай бид нар бол тусна ярих юм байна. А зүгээр уран бүтээлийн холбоо нөхөрлөл гэдэг ямар гоё зогцсон, нийлсэн, таарсан, бүрдсэн ийм нөхөрлөл ямар гоё юм бий болох тиймээ гэдгийг яруу тод жишээ нь хангал төмөр нарын уран бүтээл. Энэ бол зөвхөн одоо тэр хоёрын дуулсан хитгэн дуугар Монголын рок поп хөгжмийн хөгжлийн асар том одоо хувьсгал гэж ярина болж ирснийг жишээ болгож хэлж ийж болох юм байнамаа. Хангал дотор л хэдэн сайхан дуу хийсэн тэр хүн одоо дуусаас байх хүн л дээ. Тэгээд тэнд хамгийн гол нь юу гэсэн үгтэй төмөр гэдэг нэг сайхан залуу бид хоёрын дууг амил болж өгсөн л дээ байх. Тэр олон жил тэр хүний дуулсан дуу чихэнд одоо сонсогдсон хэвээр. Төмөр гэх энэ дуучны нэрийг бид хайр хүндэтгэл харамсал хослуулан дурсдаг. Цаг үеийнхэн мэдлэг боловсрол соёлтой нэгэн стил яг байж өөрийн өвөрмөц хол уур авьяасаар гайхуулж явсан түүний амьдрал уран бүтээл харин харамсалтайгаар төгссөн байдгийн. Магадгүй Монголын рок поп хөгжмийн өнөө хүртэлх түүхэндх хамгийн хард дурсамж энэ байж болох юм а. Baby.
Сарна цэцэг гэдэг нэгэн сайхан дуу хамгаал зохиос юм. Түүний хүү харан хамтлагийн хөгжимчин хөгжмийн зохиолч болгон агсан төрсөн охиндоо аавынхаа дууны сарна цэцэг гэсэн гэгээ нэрийг өгчээ. Өвгийнхөө дууны нэрийг өгсөн сарна цэцэг охин өнөөдөр хөгжмөжгийн коллежид төгөл төр хуур хийлгсэн хоёр хөгжимд давхар суралцсан удамтай хөгжимчдийн залгамж болон суралцж байна. Бид хөгжмөжгийн коллежид зумдын хангалын нэрэмж танхимд түүний хичээлж байхдаа таарсан юм. Хангалын хөгжмүүд бол та бүхэн өөрсдөө мэднэ. Монголын хөгжмийн урлагт шинэ өнгө ёсыг оруулж ирсэн ийм олон сайхан дуу. За одоо бид нар мэднэ. Тэр үед бол Сэдэн Болдоргын одоогор бол тэргүүн хатагтай байж дээ. Анастасия Ивановна бол барахтай ямиг тоодгүй өөрөө хөгжмийн бас зохих мэдлэгтэй ийм хүн байж. За манай төрийн шагналт ардын жүжигчин жамин дэггүй гэх чинь барагтай юм тоодгүй чухам яг ийм үед 1970 оны ихэр шиг санагдж байна. Эрдэнсийн уул гэдэг сайхан бүжгэн жүжиг хангалын гараас гарч ирсэн юм. За мөн сүүлд цэгмдийн нацаг дөрж гэдэг хүнтэй хүй нэгдлийн үеийн тухай дуур хийж байсан тэр гарч ирсэнгүй. За надтай мөн жангар гэдэг дуур хийж байла. Тэдний маа ноотуудаа хаа явдгийг яадгийн бол би мэдэхгүй байна. За ер нь хангалын аяас бэлэгтэй байсныг төрсөн дүү зундын зуун дарь юм уу төрсөн хүү хангалын болгон нь тодорхой хэмжээгээр нотолж өгдөгөө гэж боддог. Харамсалтай нь бүгдээрээ ертөнцийн мөнгө үсийг үзүүлжээ. Гэхдээ хүний бүтээл хүний туурвал ялангуяа одоо их авиас бэлэгтэй хүний туурвал бол мөнгөний настай байдаг гэдгийг хангалын маань уран бүтээл түүний гараас гарсан ноот бүхэн цаашд хүн бүхэнд хэлсээр хүн төрлөختөнд мөн хангалын хөгжим сонсогцоор байх болно гэж бодож байна. Одоо ч гэсэн радио FM-үүдээр сонсоход хангалын хөгжим гэдэг ямх танил юм шиг, ямх дотн юм шиг санагдаж байдаг ийм юм аа. Би ингэж сайн өхрийнхэн тухай дурсад сууна гэдэг бол нэг бодлын сайхан юм шиг атлан энэ бол харамсахын шалтгаас болоод нэлээ хэцүүхэн хүндхэн үүрэг шиг надад санагдаж байна. Зүгээр энэ дурсамж магадгүй тэр хүний амьд байхад хамт байсан уран бүтээлчдийн амьд халуун гэрч ийм нэг нь болж байгаа юм бас би баярлдгуу махад гомдохгүй байна. Яагаад гэвэл дурсах нөхөдтэй сайн нөхөдтэй байсан хүний тухай ярихд бол амбардан байдаг. Би ерөөсөн хангалыг бодохдоо нэг эрх хүн шиг эрх хүн л гэж. Хүн дуураймаар, хүүхдэн дуураймаар, эрх хүн болгон тийм баймаар эрх хүн байсан л гэж хэлэх их дуртай. Яагаад гэвэл төс төсөг үзэхэн байсан. Өнөөдөр Монголд үгүйлэгдэж байгаа зан чанарыг тэр л бий дагуулдаг байсан гэж би ингээд дурсаж бодож явдаг. Хангалын ав зунд нэртэй хөгжимчин ээж дарын маань дууны шүлэг өчтөг байсан. Ах байгаль, эрдэнэ бэлэг, дүү зуундар, оюуна, хүү болгон бүгд л Монголын хөгжмийн урлагт нэртэй мөртэй улсаа. Гэргийн ягаан цэцэг нь Монгол улсын говьяач жүжигчин, цирхэн нэртэй жүжигчин. Энэ оюунаач цирхэн жүжигчин. Үнэхээр хөгжим дууны нэгэн сайхан томорго.
зондамцын айлгооны эзэн энэ эрхэмсэг хүний уран бүтээл цаашиж зондамжин өвшөглөх хөвтэй. Энэ нэвтрүүлгийг би бол одоо ингээл гитара тоглоод амар санагдаад одоо нэг ностальгия гэж байдаг хүүхэд насныхаа бүх гоё дурсамжийг айгүй их ярмаар санагддаг. Гэтэ цаг хугацаанд бид нар бас баригдаж одоо тодорхой хэмжээний товчхон бөгөөд аль болохоор ингээд та бүхэнд бас нэг ойлгуулахын тулд чадах ядан дуулж би бас энэ тайлбаруудаа хийгээд байгаа маа. За ингээд би өнөөдрийнхэн энэ нэвтрүүлгийг дуусгая гэж бодлоо. Бид 60-аад оныхаа тухай дахиад ярнаа. Дорогой,